Та үзэгчдээ Зөвлөлтөө тэмцэх тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар баг хурлын 5-р өдрөөс мэдчилж байна. Яг одоо та бүхэнтэй Улсын хурлын гишүүн Батэрднийг уулзах гэж байна. Таны өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр яг энэ КОП хурлаар хилцэж байгаа зөвлөлтийн асуудал, газрын дороотлын асуудлаас гадна юу н Монгол улсад ямар байгаль орчны асуудал, тулгымцсан асуудал болоод байна вэ? Цөлжилт гэдэг бол их газрын дороотл. Цөл гэдэг бол байгалийн экосистем. Энийг бид нар нэгдүгээрт ялгаж салгаж ойлгодог байх хэрэгтэй. Цөлжилтийн конвенцийн талуудын баг хурал гэдэг бол их газар дээр хүнс, ус, мод маш олон хүнийг өөрийг тэтгэж идэг, амьдрах орчныг бүрдүүлж идэг их газрын дороотолтой холбоотой асуудал өндөгддөг гэсэн үг. 2021 онд Монгол улс цөлжилтийн атласаа гаргаж ирсэн. Тэр үед 76.9 гэдэг тоо гарч ирчихсэн. За тэгвэл одоо 2026 он цөлжилтийн атласаа Монгол улс шинжилснээр 81.9 боллоо. Өөрөөр хэлбэл даруй 5% 5 жилийн дотор нэмэгдлээ. Бид нэр энэ цөлжилтийг зогсох холбоотой асуудлыг хөндөхгүй болохгүй. Тэр утга агуулгаараа ч гэсэн Төв Азийн цээжин дээр өнөөдөр дэлхийн 190 гаруй орныг авчирч хагаад энэ цөлжилтийн конвенцийн талуудын баг хурлыг Цэнгэр бүс ногоон бүс гэж хоёр хэлбэртээр хийж байгаа. Цэнгэр бүс дээр бол ихэвчлэн албан ёсны болон улс төрийн тодорхой шийдлүүд, бодлогын шийдлүүд олон улсын түвшинд яригдж, хилцэгдэж, дүгнэгдэж гарч байгаа. Энэ дотор хамгийн хүн дээр хөндөгдөж байгаа асуудал бол Төв Азийн цээж. Мэдээ зохион байгуулж байгаа Монгол улс учраас. Тэгэхээр Төв Азийн цээжин дээр яагаад цөлжилтийн хэмжээгээр явагдсанаар асуудал дэлхийд дахинд үүсэхгүй гэхээр Төв Азийн цээж бол Цэнгэг хүсний нөөцийг агуулж идэг газар орнууд байдаг. Тэгэхээр 81.9% очисон гэдэг маань өөрөө маш том анхаарлын тэмдгийг байгаль дэлхийн монголчуудад дэлхийн өндөрлөгтөнд өгч байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бид нар том хэмжээний шийдлүүдийг өнөөдөр дэлхийд даяараа хэлцэж бас гарах ёстой. Нэг хүрээний асуудал бол энэ гэж харж байгаа. За тэгэхээр цөлжилт үүсээд байгаа, газрын дороотл үүсээд байгаа шалтгааныг за мэдээж яг уур амьсгалын өөрчлөлттэй бол холбож тайлбарлаж байна. Хажуугаар нь бас энэ одоо бэлчээрийн асуудалтай бас холбож тайлбарлаад байна тий. Одоо бэлчээрийн хэрэглээнээс үүдсэн бэлчээрийн дороотлыг бас яриад байна. Тэрийг нь бол одоо Монголд бас тулгамдаад байна. Дэлхийд дахин тулгамдаад байна. За тэрийн бэлчээрийн асуудлыг юу н бас шийдвэрлэх талаас нь. Монгол бас ганцаараа бэлчээрийн орн биш. Бэлчээрийн одоо ашиглалттай дэлхийн 130 гаруй орн байдаг. Энэ улсууд бол бүгд ирж байгаа. Хоёрдугаарт Монгол улсын нэг онцлог байгаа. Энэ бол далаад гарцгүй. Тэгэхээр далаад гарцгүй 30 гаруй орн байна. 34 5 орн байна те. Тэгэхээр энэ улс орнууд бас давхар копийн хүрээнд өөрсдийн чуултыг хийдэг. Тэгээ энэ дээр ямар асуудлууд байгаа вэ гэдгийг хоорондоо тооцдог гэсэн үг. Тухайлх юм бол бэлчээрээс улбаатай, бэлчээрийн доротлоос улбаатай ийм хуурай газар дээр амьдардаг улс орнуудад ямар хэмжээний асуудал үүсэж байгаа вэ гэдгийг нэгдүгээр гаргаж ирж байгаа. Хоёрдугаарт үүн дээр дүнсэн төгөлтүүдийг гаргаж байгаа. Гуравдугаарт шийдэл рүү орж ийн гэсэн үг. КОП гэдэг бол КОП 17 бол зөвхөн 12 хоногийн хугацаанд Монгол улсын хэмжээнд хилцэгтэй дуусгах асуудал та. Өстой хурал бол биш ээ. Энэ бол 2028 он хүртэл Монгол улс КОП 18 хүртэл гэсэн үг. Дараагийн хурлыг даргалдаг. Тэгэхээр 2 жилийн хугацаанд өнөөдөр ингээд үгсээд гарч ирж байгаа тодорхой хэмжээний төсөл хөтөлбөрүүдийг 2 жилийн хугацаанд шийдвэрлэх боломжийг Монгол улсад олгож байгаа гэсэн үг. Яагаад Монгол улсад олгож байгаа гэхээр КОП 17-г Монгол улс даргалж байгаа. Одоо КОП президент буюу энэ даргалж байгаа улс нь Монгол улс болж байгаа гэсэн. Тэгэхээр ирээдүйн 2 жилийн хугацаанд байгаль орчны чиглэлээр явагдаж байгаа дэлхийн хэмжээний томоохон чуулга уулзалтууд бүгднийг Монгол улс дараалах боломж өгдөж байна. Энэ дараалах боломжууд дээр өөрсдийн төсөл хөтөлбөрүүдийг лоббидах. Өнөөдөр эхлэл нь тавигдсан байгаа энэ жишээлбэл усны асуудал 333 хөвч хөрмийн асуудал байна. Энийг л лоббидах. Нөгөө тэр бом модны асуудал байна. Энийг л лоббидах. Нөгөө хөрсний дороотолтой холбоотой буюу шар шавхтай холбоотой асуудлууд байна. Энийг л лоббидах. Нөгөө гүний болон одоо ундны ус, цэвэр устай холбоотой асуудлыг одоо лоббидах гэдэг ч юм. Энэ боломжууд нь өөрөө Монгол улсад ирж байгаа юм шүү гэдгийг бид нар бас маш сайн ойлгож өнөөдрийн ялангуяа манай байгаль орчны чиглэлээр ажиллаж байгаа, эдийн засгийн хөгжлийн чиглэлээр ажиллаж байгаа, гадаад харилцааны чиглэл, хүнстэй аж ахуйн чиглэлээр ажиллаж байгаа энэ төрийн байгууллагууд болон төрийн бус байгууллага, олон нийтийн байгууллагууд маань энэлүү чиглэсэн маш олон уулз хөтөлбөрүүдийг л эхний ээлжинд суурийн тавьж авах боломж нь өнөөдөр бүрдэж байгаа гэсэн. Өнгөрсөн КОП 16 Сауди Арабид явагдчихсан 2024 онд. Тэгвэл Сауди Араб улс анх тухайн одоо КОП 16 зохион байгуулахдаа бид нар бол гаднаас хандив мөнгөнд тусалцаа дэмжлэг авахгүй гэдэг албаасаар зарлж исэн. Тэгвэл сая КОП 17 дээр ирээд өнгөрсөн 2 жил гарангийн хугацаанд бол бид нар дэлхийд дахинд 12 тэрбум орчим ам долларын хөрөнгө оруулалтыг татаж оруулахар хэмжээний бүс нутгийн асуудлыг шийдвэрлэе гэдгийг зарлж байна. Тэгвэл бид нар 2028 он буюу КОП 18 дээр очиход Монгол улс цөлжилт 81.9% хэдөө боруулах боломжууд бүрдсэн.
Энд ямар хэмжээний төсөл хөтөлбөрүүд хэрэгжих нөхцөл суурьуд нь бүрдсэн. Хэдийн хэмжээний хөрөнгө оруулалтыг бид нар татаж чадсан. Нөгөө цөлжилт болон гантай холбоотой, бэлчээрийн дөрөлтөлтэй холбоотой хичнээн хэмжээний асуудлуудыг бид нар одоо шийдвэрлсэн гэдгээ зарлах боломж бидэрт олдож байгаа гэсэн. Тэгэхээр COP17 гэдэг бол бидэрт өнөөдөр боломж олгож байгаа. Энэ боломжийг бид нар шийдэл гарц одоо санхүүжилт болгох нь бидэрт 2 жилийн хугацаа байна. Тэгэхээр энэ цүлжилт бэлчээрийн дороотл гэж ярьж байгаа зүйл чинь дан ганц одоо байгаль орчны асуудал биш байгаа даа тий. Тэнцээ амьдарч байгаа хүмүүсийн асуудал бас болоод байна. Байгаль орчны асуудлаас болоод хүмүүс одоо юу гэдгийг тухайн газараас одоо зайлшгүй нүүх шаардлагатай болоод байна гэдэг юм уу тий. Одоо амжиргаан дороотод байна, аж ахуйн дороотод байна. Тэгэхээр ерөөсөө хүн бас энэ одоо хурлын нэг цөмөн болоод байна тийм үү. Тэгэхээр одоо хүнийг яаж онцолж байгаа юм бол энэ COP17-гийн хувьд бол хүн төвтэй гэж онцолж байгаа. Ялангуяа иргэн төвтэй гэж байгаа. Өнөөдөр нийт оролцогчийн тоо 16,000 тавсан. Гадаадынхаа их юм уу, дотоодынхаа их юм уу гэж хүмүүс их ярьж байгаа шиг байна. Тэгэхээр хүн төвтэй гэдэг маань тухайн улсын иргэдийг төв болгодог. Өөрөөр хэлбэл Монгол улсын иргэд илүү их оролцоог нь хангах үүднээс ногоон зооныг бий болгож тэнд байгаль орчны чиглэлийн гарч шийдлүүд, байгалаа ашиглаж гарч байгаа бүтээгдэхүүнүүд, эргээд жишээлбэл ямар инновац технологийн шийдлүүд байгаа гэдгийг аль бисаар танилцуулж байгаа. Өчигдөр тухайлах юм бол залуучуудын Icarus гэдэг одоо компани танилцуулга хийгдлээ. Монгол улс үүлэн зориудаар нөлөөлөх пуужинг бүгдээ хятад ард улсаас худалдаж авдаг. Тэгвэл тэнд тэр компани залуучууд Стэнфордын залуучуудын дотор байна, Харвардын залуучууд байна. Мөн одоо Оксфордоос ахуулаад мөн одоо Монголын дотоодын сургуулиуд сурдаг залуучууд байна. Тэд нар өөрсдөө нээлж хагаад тэр үүлэн зориуд нөлөөлөх пуужинг үйлдвэрлэсэн байна шүү дээ. Бий болцсон байна. Одоо эхнийхэн туршилтууд хинтээ сэлэн аймагуудад явагдах гэж байна. Тэгвэл бид нар энэ копийн үр дүн бохгүй энэ нөлөө. Нөгөө талд нь гэтэл жишээлбэл Green Street буюу гудамж, гэр ороолын гудамжууд яагаад хамгийн их дөрөлтөлд орсон байна. Энэ бол хөрсний дөрөлт буюу цөлжилт хамгийн их явагдаж байгаа хэсэг бол бас гэр ороолын гудамжууд. Тэгвэл бид нар яаж Green Street буюу ногоон гудамж болох ёстой вэ гэдэг шийдлүүд яригдаж байгаа жишээтэй байна. Тэгэхээр бид нар хүн төвтэй буюу байгаль дэлхийгээс хүнийг салгаж ойлгох боломжгүй. Хүн төрөлхтөн байгаль дээр байх хэсэг нь хүний өөрийнх нь шийдэл гэхгүй. Байгаль хөнгүүр байх хэсэг нь бол тусдаа асуудал. Яг тэгэхээр байгаль дэлхий ч гэсэн өнөөдөр юм цогц учраас өөрөө амьд организм оршиндогдохын тулд нөгөө байгаль дэлхийн дулаар л урамсгалын өөрчлөлтүүдээс ахуулаад томоохон хэмжээний хэдэн 10,000 жил явагдаж ирсэн байгаль орчны байгалийн одоо цаг уурын нөлөөллийг бол хүн төрөлхтөнд үзүүлж хүн үлдэхгүй байгаль үлдэхгүй гэдгийг байгаль өөрөө шийднэ. Тэрнээс биш хүн байгаль үлдэхгүй хүн үлдэхгүй гэдгийг шийдэх боломжгүй. Тэгэхээр хүн төвтэй байгаа утга агуул маань өөрөө юм. Тэгээд дэлхийн маш олон орнууд нэг зүйл дээр дун хоолой нэгтэй байгаа. Тэр бол их дэлхийн ирээдүй юу юм бэ? Энэ бол барилга биш юм байна. Энэ бол AI технологи биш юм байна. Энэ бол инновацч бас биш юм байна. Их дэлхийн ирээдүй бол ерөөсөө их газар. Өөрөөр хэлбэл их газар байхгүй бол тэнд хүнсээ дараалах боломжгүй, хүн төрөлхтөн оршин суух боломжгүй. Өнөөдөр сайхан барилга байшин хаусанд амьдарч болно. Усгүй болвол тэр зүгээр л цементийн ширэнг өгөхгүй. Тэгэхээр бид нар энийг маш сайн ойлгох ёстой. Дэлхийд дахинд өнөөдөр Монгол улсад ирсэн маш олон хүмүүс усны асуудлыг хөндөж байна. Африкийн орнууд Монгол улсад хүрчээд нэгдсэн үндэсний байгууллагаас ус өгөөч гэж гуйж. Тэгвэл бид нар өнөөдөр байгаа усныхаа нөөцийг бид нар өөрсдөө хэрэг хэмжээгээр хамгаалж байгаа вэ гэдгээ бодох ёстой гэдэг анхаарлын тэмдгийг монголчуудад бас өгч ийн гэсэн үг. Тэгэхээр энийг бид нар маш сайн ойлгох ёстой. Тэгээд хүн төвтэй байгаагийн учир шалтгаан бол хүн төрөлхтөн өөрөө энэ дэлхий дээр амьд оршихын тулд та нар өөрсдөө хийж байгаа одоо энэ байгаль орчинд нөлөөлж байгаа хортой үйл явдлуудаа зогсоо гэдэг мессежийг л их дэлхийд даяараа өгч ийн гэсэн үг. Байгаль орчны асуудал нь цаашлаад одоо энэ хөрсний одоо эрүүл мэндтэй энэ бас хүнсний аюулгүй байдлын бас нэг асуудал болчиход байна шүү дээ. Одоо хүнсний үйлдвэрлэлт хамгийн суур нь хөрс одоо хэр одоо бүтээмжтэй байна гэдгийг бас шалгаад байгаа. Тэгэхээр хүнсний аюулгүй байдал талаас нь ер нь танд хэлэх зүйл. Монгол улс өнгөрсөн хугацаанд 2 их 80-аар тооцогдох хэмжээний хөрс алдсан. Энэ бол тэр хэмжээний хүнсийг бид нар алдсан гэсэн. Өөрөөр хэлбэл Монгол улс өнөөдөр устай, хөрстэй байвал хүнсээр хангагдах бүрэн дүрэн боломжтой гэсэн. Цөлжих газар нутаг бага байх хэмжээгээр бид нар их газар ашиглах боломж бүрдэнэ гэсэн. 2015 онд Монгол улсын нийт газар нутгах цэвдгийн хэмжээ 29% гэж бүртгэгдсэн. 1976 онд 63% байсан. Тэгвэл 2050 онд энэ цэвдгийн хэмжээ 16% болно. Яг тэгвэл 2050 он гэхэд Монгол улсын агарын температур 6.6 хэмээр нэмэгдэхээр байна. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр бид нар
цаашдаа хүнсээ тариалахад маш хэцүү болно. Их газар буюу энэ газрын доройтол маш хэмжээгээр одоо өртөх хэмжээ ихснэ гэсэн үг. Магадгүй 81.9% маань 5 жилийн дотор 5% нэмэгдсэн бол одоо бид нар нэг яралтай арга хэмжээ авахгүй бол ахаад 24 жилийн дотор ахаад үлдсэн 19% бид нар алдах магадлал маш өндөртэй болж байна гэсэн үг. Тэгвэл бид нар хүнсний тухай ярих ойлголт багхгүй. Бид нар Монгол улсад хүнсээ тариалах, луун одоо төмсөө тариалаад идэх, нөгөө будаага тариалаад гурлаа хийх тухай ойлголт байхгүй болно гэсэн. Энийг маш сайн ойлгох хэрэгтэй. Өнөөдөр энд 200 хэдэн тэрбум төгрөгөөр КОП буюу энэ цөлжтийн конвенцийн талуудын байгууллагыг та бүхэн зохион байгуулчлаа гэдэг зарим хэсэг нь шүүмжлээд байна. Тэгвэл ирээдүйд өөрсдөө чинь худалдаж авах гэж байгаа гурилны холбоотой асуудлыг төндөгдөж байна. Өнөөдөр ирээдүйд идэх гэж байгаа төмстэй луунтай холбоотой асуудлууд чинь төндөгдөж байна. Та нар бензингүй хахад ийм том хэмжээний тэгсэн үндэсний байгууллагын хурлыг зохион байгууллаа гэдэг. Энд бензин чухал биш. Яг тэгэхээр энд ирээдүйд та бүхний бид бүхний иддэг нөгөө хүнсээ бэлддэг хөрсний ч асуудлууд хөндөгдөд байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар маш сайн ойлгох ёстой. 2050 он гэхэд Монгол улсын газрын дөрөлт маш өндөр хэмжээнд очноо. Уур амьсгалын өөрчлөлт маш өндөр хэмжээнд очноо. Хор тундасгүй болноо. Усгүй болноо. Мөнх цэвдгүүд чинь бүгд хайлж дууснаа. Энийг бид нар монголчууд ядаж өөрсдийнхөө төвшөнд ойлгож авмаар байна. Дэлхийн хэмжээнд энийг ойлгоцсон. Ойлгоцсон учраас Монгол улсад танаа ус чинь цэвдэггүй болох гээд байна. Танаа ус мөнх засгүй болох гээд байна. Танаа ус цэнгэг усны нөөцийг агуулдаг бол цэнгэг усны нөөцгүй болох гээд байна. Тэ? Тэгвэл танаа усын болж байгаа бол бид нар цаашдаа яах юм бэ? Тэгэхээр танаа усыг аварч хамгаалахын тулд бид нар очиж энэ асуудлыг чинь шийдвэрлэхийн төлөө дэлхийд даяараа мэдлэг одоо оюун ухаан тэр инновац технологи юу гэдэг бүхэл зүйлийг уралдаж тодорхой хэмжээний санхүүжилтүүд хийж энэ бүхний чинь шийдэл гэдэг агуулга дээр өнөөдөр Монгол улсад Төв Азийн цээж гэдэг утгаараа зохион байгуулж байгаа улс нь Монгол улс боловч дэлхийн арга хэмжээг дэлхийн хэмжээнд зохион байгуулах хэлбэрийг л агуулж байгаа гэдгийг бид нар маш сайн ойлгох хэрэгтэй болж байгаа. За тэгэхээр ерөөсөө хөрсний асуудал, цүлжилтийн асуудал бол одоо технологийн шийдэл хайх бас нэг асуудал болоод байна. Хүнсний асуудал болоод байна. Усны бас асуудал юм байна. За тэгээд энэ олон зүйл нэгдээд цаашлалт хүндээ нөлөөлөд эхлэхээр одоо нийгмийн тогтворгүй байдал бас үүсэх нэг нөхцөл болоод байна. Тэ одоо хүмүүс амжиргаанд ороотоод эхэллээ. Ийш тийшээ нүүх шаардлагатай боллоо. Нийгэмдээ сэтгэл ханамжгүй боллоо. Бид нар амьдрах аргагүй боллоо. Гэт ингээд нийгмийн тогтворгүй одоо байдал нь цаашлаад одоо аюулгүй байдлын асуудал үүсэхнийг суур болж болох юм а гэж бодож байна. Цөлжилтөөс Улаанбаатар дэлхийд таганд гарсан тоон судалгаа мэдээлэлүүд байна. Өөрөөр хэлбэл их дэлхийн 71% ч өөрөө бараг тэрчгээр ус. 29% нь ойроо газар байна. Тэгвэл 29% чинь 30 гаруй хувь нь аль хэзээний цөлжилтөнд нэрвдэд өөрийн чинь одоо асуусан хөрс гэдэг зүйл тэнд байхгүй болсон. Тэн дээр хэдэн хүн амьдарч байгаа гэж 2.6 тэрбум хүн. 8 тэрбум хүний 2.6 тэрбум хүн тэнд амьдарч байна. Дэлхийд даяараа юунд санаа зовж байгаа гэхээр аюулгүй байдал. Саяхан Испани дэлхийн аварга болсон. Тэгвэл Испани руу орж байгаа дөрвөгчдийн асуудал маш хүнд нөхцөлд очсон. Европ даяараа дөрвөгчд маш одоо хэцүү нөхцөл байдалд. Өөрөөр хэлбэл аюулгүй байдалд нь алдаж байна. Тухайн оршин сууж байгаа хүмүүсийн амь насанд алдаж байна. Хүнс, худалдаа бүх юмд алдаж байгаа. Тэгвэл энэ ирээдүйн аюулгүй байдалтай холбоотой асуудлыг дэлхийн хөндөж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 29%-ийн 30% нь аль хэзээний цөлжилтөнд нэрвэгдсэн. Энэ дээр 2.6 тэрбум хүн байна. Энэ хүмүүс хайж байгаа гэдэг асуудал хөндөгдөж байгаа. Энэ хүмүүс дөрөв нь усгүй, хөрсгүй, хүнсгүй газраас бүгд дөрөвнө гэсэн. Тэгэхээр энэ хүмүүс дэлхийд даяар тархна. 2050 онд хүн төрөлхтөн 10 тэрбумд очино. 10 тэрбум хүнд очиход 2050 онд цэвэр усны дутагдалд 10 тэрбум хүний 46.5% нь очино. Өөрөөр хэлбэл бараг 4.6 тэрбум хүн цэвэр усны дутагдалд очино гэсэн. Энэ хүмүүс хайчих бай. Энэ хүмүүс устаа газрыг л эрэлхийлнэ. Өнөөдөр Монгол улс тусгаар тогтносон 3.6 сая иргэнтэй гэж байгаа бол 2050 онд гаднаас саяар хүн дөрвж орж ирэхэд бид нар үүсгэж чадахгүй. Яг гэвэл хүний хөдөлгөөн, суурьшил, цөлжилтөөс улбаатай зүхталт энд явагдаж байгаа. Тэгэхээр ирээдүйд хүн амын бүтцэд орох маш хэмжээний том өөрчлөлтүүдийн асуудлыг дэлхийд дахинд аюулын харан болгож дэлтэж байна. Усгүй асуудлууд хөндөгдөж байна. Тэгэхээр энэ мэтлэнгээр маш олон асуудлуудыг өнөөдөр дэлхийд дахинд хөндөд байгаа. Тэгээ энийг бид нар бодох ёстой.
Тийм учраас өнөөдөр дэлхийд дахинд Монголд өнөөдөр хамаагүй гэж болно. Тэр хаа байсан цөлчдсөн газрууд те. Тэнд 2.6 тэрбум. Тэгвэл тэр хүний чинь нүүдэл дэлхийд даяар тарах гэдэг шүү. Өнөөдрийн 2.6 тэрбум хүн чинь 2050 онд очиход 3.7 тэрбум хүн болох гэдэг надад даруй 1.1 тэрбумаар нэмэгдэх гэдэг. Тэгвэл 1.1 тэрбум хүний нүүдэл гэдэг бол энэ дэлхийд дахинд өөрөө маш их хэмжээний гамшиг тарих хэмжээний асуудал шүү. Өнөөдөр малын одоо тоо толгоон ихсэл талхталтаас холбоотой бэлчээрийн доройтолтой холбоотой асуудал хөндөж байна. Тэгвэл хүний талхталт үүсвэл энэ дэлхийд даяар юу болох вэ гэдэг өөрөө маш хүнд хэцүү нөхцөл байдлыг ирээдүйд бид нар тулах гэж байгаа. Тэгэхээр монголчууд бид нар энэ дээр ухаантай байх ёстой. Өнөөдөр бид нар цэвэр усны нөөцөө хамгаалах ёстой. Цөлжилтийн энэ том орлыг хийж байгаа цаг хугацаанд бид нар юуг авч үлдэж чадах вэ гэдгийг бодох ёстой. Ирээдүйн 2 жилийн хугацаанд Монгол улсын цөлжилтийн конвенцийн талуудын баг хурлыг даргалж байгаа. Ирээдүйн 2 жилийн одоо байгаль орчны бүх хурлыг даргалах процесс дээр бид юуг өөрсдөд үр өгөөчтэй ашигтай хэлбэр дээр шийдэж чадах вэ гэдгээ бодох ёстой. Ийм цаг хугацаа ирж байгаа гэсэн үг. За мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа. За баярлалаа. За Монголын үндэсний олон нийтийн радио телевиз за COP17 хурал дээрээс за хүрээлэн буй орчны тулгымдсан за асуудлуудын өргөн хүрээний сэдвээр Улсын хурлын гишүүн Бат Эрдэнэтэй ярилцлаа.